За бид ирэх боорны зорилгоор удирдуулсан амьдрал гэдэг энэ номын тухай залбирч явж байгаа. За тэгээ энэ удаад бид нэр 9 дахь залбирлаа одоо юу гэсэн үг байгаа вэ гэхээр Бурхныг инээмсэглүүлэх гэсэн ийм сэдвийн дээр залбирал хий. За тэгэхээр залбирал гэхээр хит бас тэр нэг шашинлах талаас биш. Ерөөсөө бүх шашин бол шашин гэдэг чинь тухайн хүний ертөнцийг үзэх үзлийн нэг илрэл шүү дээ. Тэгэхээр хэрхэн яаж асуудлыг харж байгаасаа анхаар. Би бол үнэхээр юу ч чадахгүй мэдэхгүй. Заавал би дамаар бөөгөр дамжуулан би бас ихтгэл ариун байдалд хүрнэ гэж боддог хүмүүс бол тэгээд боддоо бөөгөр шүтдэг. Би ерөөсө бүтээгч намайг бүтээсэн нэгэн гол байгалийн хууль байгаа тэр байгалийн хуулийн дагуу би байхад болно доо гэж боддог хүн бол Христ итгэгч юм гэж би боддог. За тэгээ Бурхныг инээмсэглүүлэх нь бидний амьдралын зорилго юм гэж байгаа. Гэтэл бид бас өөрснөө бас дандаа инээмсэглэж амьдрахыг зорж байгаа. Ингээл бидний хүсэл бол Бурхны хүсэлтэй нэгэн цэг дээр уулзж байгаа юм. За энийг бол бид нар математик дээр бол хоёр шулуу огцолцох энэ төр гэж үзсэн байгаа шүү дээ. Тэгээд одоо энэ хүн төрлөختөн ерөөсөө ертөнцийн хуулийг юугаар тайлбарлаж байгаа гэхээр физик тэр тундаа бол энэ квант физикийн ертөнцид хурцвэж байгалийн мөн чанарын тухай ингэж ойлгох болчихж байгаа. За хүмүүс ертөнцийн татвартай хуулийн тухай мэднэ. За ертөнцийн татварцал гэдэг чинь бид дэлхийтэй харилцан татварцал үйлчлэл хийж байгаа учраас дэлхий дээр оршин байгаа дээш нисэд явчихгүй байгаа гэж ингэж бүгд энийг ойлгодог. Үүний цаана хоёр бие нуйтны 3 дахь хуулиар үйлчлэлцдэг. За энэ бол хоёр бие нэг шударганы дагуу хэмжээрээ тэнцүү чиглэлээрээ эсрэг хүчээр үйлчлэлцэнэ гэсэн ийм зүйл байгаа. За энийгээ бас математиктээр бид нэр юу гэж үзсэн гэхлээр энэ бага ангид бол бид нэр эсрэг тоо гэж үзсэн байна. Эсрэг тоо гэж яадаг юм бэ гэхлээр нөгөө нийлбэр нь тэгтээ тэнцүү байдаг тийм тоог бол эсрэг тоо гэж нэрлэдэг. За нийлбэр нь тэгтээ тэнцүү байна гэхлээр энэ чинь ямар ч тийм юм үйлчлэлтэй юм шиг ялгаа юу байгаа нь ойлгочих юм бол гэж боддог. Гэтэл үгүй юм аа. Тэгэхээр бид нар дотроо энэ өөртөөхөө оюун бодлын машин механизмаар ямар хэмжээний долгион цацаргаж гарч чинь дэлхийн ертөнцөөс үүсэж байгаа тэр маш олон долгионудаас өөрийнх нь тэр ямар хүчтэй, ямар давтамжтай тийм ээ. За хүчтэй гэдэг нь энэ бол физиктээр бол одоо энийг давтамж гэж нэрлэж байгаа. Тийм долгионтойгоо ч резонанс үүсгэн. За резонанс үүсгэн гэдэг маань амьдрал дээр бол энэ бол физикийн хэлдэг. Амьдрал дээр бол холбоо харилцаа тогтоож чадна л гэсэн. Ийм учраас бид өөрснөө инээмсэглэж байна гэдгийн цаана бид өөрснөө альваад буруу зүйлгүй, хүнд муу сандгүй, үргэлж өөрийгөө бас буруушаадгүй. За үнэхээр энэ тохиолдол ийм л шалтгаантай болжжээ гэж ингэж чадаж байвал нь бид нар байгалаасаа тэр сайн долгионыг хүлээж авна. Гэтэл хүмүүс болох тэр нөгөө энерги авах чамд заавал аль нэг уул ийшээ тийшээ зорж явж идэг. Гэтэл энэ маань тэг шаардлага байхгүй. Бидний хаан ч гэсэн бурхан хамт байж идэг. Бага газраа чи байгаадаа сэтгэл хангалуун байна гэсэн. За жишээлх юм бол бид нар ингээд хүн бидрээс зээлсэн мөнгө төгрөгөө өгөхгүй байх юм бол тэр хүнийг дандаа муу үгээр ярьж буруу бодлоор хүний юм авчаа санаа зовдгоо чи өгдөггүй гэж янз бүрээр ярьж идэг. Тэгэхээр би өөрөөсөө нөгөө буруу давтамжтай долгионыг өөрөөсөө цацрагаад байхлаар буцаагаад миний тэр надаас гарч байгаа юм чинь буцаагаад өөрт минь эрэхтэй тийм л долгионыг буцааж авчирдаг. За энэ тухай бол монголчууд юу гэж хэлдгийг гэхлээр яг л энэ нөгөө сайн явах санааных гэдэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэрний цаана энэ үг бас хамааралтай байна шүү дээ. Сайн явах санааных. За тэгвэл би сайн явна гэдэл бодчих юм бол би тэгээ дандаа сайн яваад байх уу. Тэгэхээр эн чинь үйлдэлээр үр жимстэй байх хэрэгтэй. За энийг бол одоо Библиэд үр жимстэй байх хэрэгтэй.
За тэр үр жимстэй байхыг одоо шинжлэх ухаанд юу гэж хэлээд байна вэ гэхээр үр жимстэй байх. Библиуд ингэж хэлдэг. За үүнийг шинжлэх ухаанд юу гэж хэлж яах гэхээр нөгөө бодит төлөвлөх чадвар гэдэг. Тэгэхээр эдгээр маань бүгдээрээ л нэг цэг дээр очиж уулзчих. Тийм учраас бид нөгөө надаас мөнгө зээлсэн эсвэл миний эд хөрөнгө төр авч хэрэглэе гэчихэд авчирч байгаа өгөхгүй байгаа хүмүүсийг ингээл хүнд муулаад тийм ээ өөрөө л ингээд л баялагтай хүн шиг ингээд суугаад байхаа орондоо яах ёстой бэ гэхээр надаас тэр зээлсэн мөнгөө эсвэл эд зүйлсээ авчирч өгөх тийм ээ авч ирэхт нь тийм оюун ухаан буюу одоо энэ оюун ухаан гэдэг боловч тийм бурханд бол ариун сүнсээр дүүрэн байгаасаа гэж нөгөө хүнийг бид нар ерөөж явах ёстой. За тэгэхээр нөгөө эсрэг тэсрэг үзэл бодол гэдэг чинь ингээд бид нар эсрэг тоо тэгтээ тэнцвүүд ингээд үздэг. Тэгэхээр энэ дунд сургуульд үзэж байгаа энэ хичээлүүд чинь бүгд нийгмийн харилцаан дээр орж ирж байдаг. Ингээд нөгөө хүмүүсийг ариун сүнсээр дандаа дүүрэн ерөөж байх хэрэгтэй. Тэр хүн маань орлоготой боловсоо. За түүнд маань бас ажил олдоосэй. Тэгэх юм бол тэр маань орлоготой болох юм бол миний надаас зээлсэн мөнгө өгөхийг үнэхээр хүсэж байгаа. За нөгөө хүн маань үнэхээр өөрийнхөө хэрэгцээг хангацсан бол миний одоо тэр эд тогшуулах хөрөө юу ч байдаг юм тийм ээ. Тэр юм буцаагаад надад бас хэрэг болж байгаа гэж бодох тийм мэрэгүү ухаантай болоос гэж ингэж ерөөж байх юм бол нөгөө надаас гарч байгаа долгио маань үнэхээр эерэг байж бусдыг таатах, бусдад таатай орчин гүйцэх тийм зүйлийг бий болгож ядг юм байна. Энэ бол ерөөсөө бид нар тэгэхээр энэний цаана бид нар квантынхаа төвшөнд тэгэхээр энэ квант гэдэг чинь эд тогшил байдаг юм биш. Бид нар квантын төвшөндөө бид нар цэгцрэх хэрэгтэй. Энэ бол цэгцрэх хэрэгтэй. За тийм үү монголчууд ингэжтэй 37-ныхаа насн дээр хүүхэд гаргах юм бол тэр асар их ухаантай байдаг гэж хэлж байгаа. За энэ юу хэлээд байгаа юм бэ? Бид нар оргоо ертөнцийн бурхны авралаад 37 жил амьдарсан чинь аливаа сайн муу зүйлсийг бүгдийг нь ялган салгаад дүгнсэн. За уучлах сэтгэл маань ингээд ариун их болчихсон тийм ээ. Атаархах сэтгэл маань багасчихсан. Тийм нөгөө бидний дотоодох энэ шингэний урсгалууд маань тийм гоё төвшөнд цэгцэрсэн байгаа юм байна. Тэгэхээр тийм төвшөнд цэгцэрсэн тийм хүмүүсээс үүсэж байгаа үр жимс маань бас цэгцэрсэн үр жимс байж идэг. Ингэж би боддог. Ингэхлээр бид нар нөгөө бурхан таалагдах тийм үйлдэл хийж чадчихдаг гэсэн. За тэгэхээр бурхан таалагдана гэдэг чинь дэлхийн ертөнцийн хүмүүст таалагдах гэж явахаас тэс өөр ойлголт юм. Бурхан таалагдана гэдэг чинь энэгээр нөгөө Библийн Христийн гол зорилго нөгөө бододагийн гол зорилгоор ядгаа гарч ирдэг. Тэгэхээр эзэн таалагдах юмыг олоо гэдэг чинь энэний цаана хүн өөрөө өөртөөгөө ажиллаж эхэлдэг. Харин лам дээр очно гэх юм бол бид нар бөө дээр очно гэх юм бол бид нар өөртөөгөө ажиллахгүй энэ хүн хэр сайн мэддэг юм болоо тийм ээ, энэ хүн хэр сайн юм болоо гэж хүнийг шүүж ажиллаж эхэлдэг. Би өөрөө ажиллахгүй, би надаас өөрөөс минь энэ ухаарлын энэ үйл ажиллагаа бидний оюун ухааны механизмд ажиллаж эхэлдэг. Тэр нөө очигч байгаа бөө, очигч байгаа ламыгаа бид нэ шүүн тунгааж тэр хүнд үнэлж дүгнэлж эхэлдэг. Ингэхлээр бид өөрөөсөө гарчаад гараад явчихж байгаа оюун бодол маань. Тэг өөрөөсөө гарчихсан учраас харь хүний сэтгэлээр өөртөө ажиллаад байгаа. Өөрөө алдаагүй юм шиг тийм ээ. За би бас ингэж боддог. Тэгэхээр хүн өөртөө ажиллана гэдэг чинь за энэ нэг 8x-ийн болсонгүй одоо
энэ Булганыхан ч гэдэг юм, Арангаахын ч гэдэг ч юм уу, Улаанбаатарын байна гэдэг ч юм уу. Их сонио хүмүүс юмаас хүн хямд ингээд өөрсдөх нь төлөө юм авчираад байдаг. Гэх мэтлэнгээр ийм бодол ажиллагаа болоод ирдэг. Үүний эсрэгээр би 8 их гэж байгаа удаа бурхнаасаа асуун. За хүн хэрэглэх гэж байгаа учраас чи өөрөө хэрэглэх гэж байгаа юм шиг чанартай, үнэхээр тухайн хүний өдөр тутмын амьдралын хэрэгцээг хангах үнэхээр шаардлагатай тийм зүйл дээр бид төвлөрч эхэлсэн. Инглиэрээ бид бурхнаас мэрэгүү ухаан аваад зөв ажиллаж эхэлдэг байх нэ. Тэгэхээр бурхныг баярлуулна гэдэг чинь бид нар бурхны хуулийн дотор байх ёстой. Тэг хүн өөртөө ингэж ажиллаад эхэлнэ, өөртөө ажиллаад эхлэхээр би үнэхээр юм баг үүрэг гүйцэтгсэн бол би баг л ирэх авах ёстой. Тийм ээ. За тэгээ эндээс энэ хөшөөргийн дүрмээр болох төр чи энэ ингээд тэнцвэртэй оршсон байгаа. Тэгээ энэ зай байгаа, энд хүч үйлчилж байгаа юм да. Би тэгээ энгийн үгээр ярьж байгаа. Энд болохоор энэ зай нэг тэгээд энэ үйлчилж байгаа хүч нь бага байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр аль юм энэ нойл дээр төвлөрч явах хэрэгтэй. Нойл байна гэдэг чинь бид сэтгэл зүйн хувьд амар тайван байна уу? Мэдэн хойлог темпераменттай хүмүүс гэдэг чинь социализм үед л тийм хүмүүс хамгийн тэнэг хүнээр бодож идэв. Хамгийн саар хүнээр бодож исэн. Гэтэл тэдгээр маань сэтгэл зүйн асар их хаттай, үнэхээр чадвартай тийм дотоод энерги их чадвартай хүмүүс байсан байна. Тэгэхээр бурхныг инээмсэглүүлнэ гэдэг чинь бурхан яг хүн шиг бас сэтгэл зүйн үйлдэл бидэнд үзүүлж идэг. Тэр маань бидэнд ирж байгаа Аз эсвэл бүтлгүүтэл энэ төр байгаа юм шүү дээ. Тэгвэл тэр бурхан бидний тэгээд данс бид өөрснөө тэр хуулийнхаа дагуу цацрагж байгаа энергиэс их хамаарад байна. Жишээлх юм бол энд бол ингээд үүрэг нь маш хол бай. Ийм баг үүрэг гүйцэтгэсэн. Гэтэл энд болохоор энэ хүн маш бага эрхтэйгээр маш их хөдөлмөрлөж байна. Тэгэхээр огт ажил хийхгүй байж ч асар их хэмжээний эрх мэдлийг авах гэдэг тийм ээ. Асар их тийм үүрэг нь маш бага мөртлөө бас энэ хүнтэй ижлийг авах гэдэг. Тэгэхээр эндээс эрх үүргийн хуваарлалт өөртөө буруу өгöd байх юм бол бид бурхны инээмсэглэлээс хол байна гэсэн. Өөрөөр хэлбэл баг хийчихэд ихийг авах. Ихийг хийсэн хүнтэй баг хийчихэд барьцах. Эсвэл хүнийг огт уучлж харахгүй байж нөгөө хүнээсээ өөрийгөө уучлахыг асар их шаарддаг. Амьдрал дээр ийм төлөв хүмүүс их байдаг шүү дээ, тийм ээ. Өөрөө дайрч давшилж өөрөө хүний ирэхэд халдсан мөртлөө буцаагаад намайг чи ойлгосонгүй хүнлэлдгүү гэж ингэж гомдлож гоншигнож байдаг, тийм ээ. Эдгээр чинь өөрөө нэг энергийнх нь урсгал эсрэг тийш байгаа. Тэгээ тийм учраас тэр бол байгалийн хуулийн дотор байгаагүй чадахгүй учраас тэр бол бурхны инээмсэглэлд орж чадахгүй маа гэсэн ийм утгатайгаар ойлгож байна. Тэгэхээр энэ харин ноо эзний мэлмийн таалдыг олж гэж байгаа. За энэ бол одоо бид бол байгууллага удирдах байгаа хүндээ хэн нэгэнд таалагдах гэж тийм ээ. Тэрэнд үйлчилж өөрийгөө үл хүндлэж өөрийнхөө үн цэнийг багдуулж ингэж ийм харьцууд одоо энэ нэгэнд асар их байгаа. Тэгэхээр тэр эзний мэлмэд тааллыг олж гэдэг чинь тэнд бид нар тааллыг олох гэж өөрийгөө золиостойгоо гагцхүү байгалийн хуулийн дагуу ямар дүрэн байх ёстой, хүнлэг ёс журам ямар байх ёстой. Тэдний дагуу явах юм бол бүх зүйл бурхны инээмсэглэлд явдаг. За тэгэд монголчуудын дуунд байдаг штэ. Зөв явбал зөөлөн зам буулан гэж. Тэгэхээр зөв явна гэдэг чинь эрх үүргийнхаа хуваарлалтыг тохируулж байх хэрэгтэй, тэнцвүүлж байх хэрэгтэй. Хит их ажиллахгүй, хит бага ажиллахгүй, тийм ээ, хит ихийг хүсэхгүй, хит багыг хүсэхгүй. Яг тохирсон үнэлгээндээ байх юм бол бүх зүйл эсрэг тесрэгийн хуулиар нийлбэр 0 болж байна. Энэ нь амьдрал дээр өөрөө аз жаргал, сэтгэл тайван, хангалуун байхыг хэлдэг юм байна. За ингээд бурхандаа өргөе энэ цаг мөчид та өөрийн бүтээл болгондоо бас ариун сүнсээр дүүргэж тэдгээр нь өөртөө ажиллах юмд чадвартай байхыг бурхны нэрээр залбирэн гуйж байна.